Би ингээд нөгөө сандрахаараа миний ингээд микрофоно одоо хүртэл ингээд нэг ингээд нэг хоёр дунд хуруу ядам хуруу хоёр хөдлөөд ингээд нэг ингээд байга юм байгаад байдаг. Одоо хүртэл алга болтгоо. Доктаг утсан хүн дурсал гүн авсан гуу Дотроби бүгдийг мэдэн тогломч болох уу Репортажны артист Данужин байна. Тэгээд одоо 21-ндтэй. Тэгээд сайхан их сургуулаа төссөн. Одоо яг артистаараа ажиллаад явж байгаа юм хүн байна. Манай ээж мейкап артист хийдэг. Тэгээд айгүй олон одоо уран бүтээлчдээр ажиллаж байсан. Тэгээд хамгийн анх 21-ний тоглолтыг дурлал шиг асны тоглолт үзэж байсан. Тэгээд яг тэр тайзны ард нөгөө ээжтэйгээ хамт дандаа нөгөө тайзны ард очдог байсан болоод тэр үгээд яг тэр ариунагчийн тоглолт айн гоё харагдсан нэг агаар дээр ингэж эргэж мэргэл тэр нь айгүй гоё таалагдал. Тэгэл за би яг дуучин болмоор юм гэл яг тэр үед тохоо үед ингэ дээж тайсан дээр багтаа хэлээл. Тэгээ ээж намайг Монголын хөвгч ортны ганц юм хөвгч дээр аваачаа. Тэгээ шууд цонгны ангид нь төвшөд орж исэн. Voice дараад юу нь бол айгүй тийм өөрт их их ихтэй болоо. За би яг л урлагаар л явахгүй бол өөр юмар явчихдаггүй юм шиг санагдчихсан. Тэгээ ингэ хайдаа бизнес удирдлагаар төгссөн. Тэгээ нөгөө бизнес удирдлагч нөгөө нэг хаашаа ч хөрвүүлж болдог тийм салбар болохоор урлагтай ч гэсэн ойрхон. Гарын 5 рунд багтах юм уу нэг 4 тэмцээнд л орж исэн. Тэгээд ер нь бол яг тэмцээнд орох надад амар гой санагдаж исэн. Яг тэлэр амар тийм өмнө нь ингээ өөртөө итгэлгүй байдаг ч юм уу. Ямар харагдах бол гэдгээс ингээ санаа зовдог байсан зүйлүүд камерын өмнө гараад алга болтчих ч юм уу. Мэдээж хэрэг ингээд айж чигээр хамгийн хайтлын гэрэл рүү нь хараад уулчдагсан. А одоо ч гэсэн ер нь бас сандрал ингээд байгаа л гэдэг. Хаанчдсан сандрал нь байгаа. Тэгээд сандрааг юм шиг. Тэг би ингээд нөгөө сандрахаараа миний ингээд микрофоно одоо хүртэл ингээд нэг ингээд хоёр дунд хуруу ядам хуруу хоёр хөдлөөд ингээд нэг ингээд байгаа ч юм байгаа гэдэг. Одоо хүртэл алга болтгоо. Тэг хамаагүй л ингээд улам тайсан дээр гарах тусан ингээд тасгал олоод нэг ингээд нөгөө хичээж авах юм багасаад үгүй. Би партнершинд 20 оны 10 сарын 30-нд гэрээгээд орчихсон. Тэг яг энд орсноос хойш би короныг үед бид нар яг ингээд айгүй ачаалттайсан. Короныг үед ингээд алхаж аваад студид дээр ирээд хоолоогоо бичүүлээд дуунуудаа хийгээд шүнжэнгөө байж байгаа гэхлээгөө буцаад автобусны буудал руу юм алхаал ингээд буцаал ингээд өгсөн. Тэг яг ийм короныг үед бол бидний хамгийн юм хөдөлмөрсөн цаг үедээ хардаг байхгүй юу? Болдоох болохоор яг нөгөө нэг яг нэг юм за тэдний өдөр тэдний цагаас яг бичнэ гэсэн бол яг хийдэг. Бид нар ч болохоор ингээл өө дараа нь очих уу? Одоо корона гарсан чинь бэлчээд оо гэд. Тэрээ ингээд яг өөртөө хоороо явсан бол бид нар ингээд одоо хүртэл дуугүй ч юм уу эсвэл цамаг гаргаагүй байх ба. Тэгээ яг нөгөө нэг урагш төлөсөн хүн л хоороо болдоох гэсэн. Тэгээ хийн гэсэн бол хий. Чадахгүй бол бэл гэж яг юм за гэсэн бол за үгүй гэсэн бол үгүй. Тийм хүн яг юм яхуур үнтэй ажиллаж байгаа болохоор ч юм уу яг цаг тухайд юм хийгээд явсан боловч тэр үе ингээд одоо өдөр бүр ингээд цомогтой болсон. Voice-оос гарснаасаа хойш өдөр цомог бүгдний болох цомог хийж өгөөд өдөр одоо дуутаа олоод энэ юм ингээд очиодуулаад өргөдөөд ингээд явж байгаа. Тэгээ ирээ болдоох ингээд ирээ байгаагүй байсан бол бид нар өдөр ингээд voice босоод ямар ч дуугүй ч юм уу тий нэг дуу хийчихээд байжсэн ч гэж магадгүй тэгэхээр юм шаргуу яхуу үнтэй ажиллах бол айгүй тийм хэлхэт болж өгсөн. Би үүлэн дундуур гээд аюу тийм гоё дуу хийсэн. Тэгээд тэрэн дээр болохоор би яг ингэж болдох. Яг хайртай хүнээ бодчихдуул хайр бод хайр мэдхгүй дуулдгүй ингэж хэлжсэн байхгүй. Тэгээд би яг тэр дууг ингэж дуулах та за эзгэл аюу их юм бодож бодож байгаа л яг цас орсон өдөр байсан байхгүй. Бүр амар цас ороод тэгэл бүр яг юм цастай өдөр ингээл цас хараал ингээл сүмчин нэг юм ордог нэг юм сонир мэдрэмж авдаг нэг гоё юм шиг яг тэгэл цас орж байхад яг цас руу хараал тэгэл яг үүлэн дундуурыг дуулчихсан. Тэгээ үүлэн дундуур яг клипний үеэр би клипэ дуусгачаад орон шууд хэсэг бодол руу яваад Мальдивт очиод явчихсан байхгүй юу дуулах гад ажиллаа гээд тэгэл яг тэр мэдрэмж бол амар гоёсэн тэр клип тэр дуу бүх юм айгүй гоё бүтчихсэн. Бүр ингээл яг л дууга клипэж дуусчаал арийн шууд нисэх бодол руу яваад үүлэн дондор явж байсан болохоор амар гой санагдчихсан. Тэгээ тэр дуу ч гэсэн хүмүүсийн сэтгэлд бас айгүй гой хүрсэн.
тийм дуу болсон. Тэг хүн болгоо ингээл хайртай үнэ бодоол сонсвол айгүй гоё тийм аялал гоё дуулсан. Чи яг хөгжим шиг сэтгэл сэргээдэг гонгиг нээдэр үргэдэг химнэлт шин хөгж хамт ихшээлээ. Ер нь яг шантарч исэн их юм бол би яг нэг хитэн сарын өмнө бол үнэхээр шантарсан байхгүй юу? Ядраадсан цаанаасаа яа ч юм ядраал зарим зүйлээс амар залхаж эхлээл өөрөө ойлгох ойлцсон нэг тийм хэцүү байсан. Би одоо ингээд яг дуулаад дуулахгүй хахараа юм татгшаага сониу болчдөг. Дуулаа гараад ирэхээр сэрэгчдэг, нойрч хүртэл нойр үржсэн бас сэрэгчдэг. Тэгээ ингээд яг хэцүү цаг үедээ ч юм уу ганцаараа байх амар дуртай. Шантрах үед л хүн болгонд гарч ирж байгаа. Бүх зүйл дээр л гарч ирж байгаа. Ер нь цаг хугацаа болгонд баг ингээд маргааш гэхэд шантарчих маягдгүй гэдэг болохоор яг бэлтгэлтэй байх хэрэгтэй. Юнгээр зорсон зорилготой бол тэгээл ялцчихгүй хүн босоол ирд юм лээ. Одоогоор бол 2-3 долдахтай нэг ремикс дээр нь ажиллаж байгаа. Тэгээд өөр юм бас нэг 2-3 дуун дээр ажиллаад эхэлж байгаа. Би сая нэг сургуулаа төгссөн. Тэгээд бүр яг нэг сүүлийн курс чинь нугасаа амар завгүй байдаг шүү дээ. Тэгээд жоохон юм ядралтай ингэж байж байгаа. Яг яах учраа болохгүй ингэж явж байгаа. Тэгээд одоо яг уран бүтээл рүүгээ яг чигэд ороод яг урлагийн юм болох таа бэлтчих юм уу? Туртай зүйлээ хийж явахтаа бол угсаа хүн ядардаг юм биш үү? Яг ингээд хичээл мичээл ч юм уу яг ингээд сонсоор хүмүүс ч ингээд нэрвэл гэдэг шүү дээ. Тэгээ яг ингээд туфта зүйлээ ихээр хэн ингээд ядардгуу тулан ингээд юу вэ гэл ингээд суваад тэгээ болохгүй ахын бол бүр ингээд дэш хараад ой бэлдэх ч юм уу гэж боддог бай бас байдаг. Гэтэ ягаач бэлж чаддаг туфта зүйлээс хүн бэлдэх ч юм уу гэж бодож байсан ч гэсэндээ буцаад маргааш ингээд хүрээд ирсэн хийндээ гэж хэлчих юм лээ. Тэгэхээр туфта дургуун яг тэндэл харагддаг. Дургуу зүйлтэй ингээд хүн жоох ингээд хаашаагаар туфта зүйлтэй яа ч ингээд исэн ч гэсэн очоод хийгээл үүдэг. Би болохоор яг тийм би тийм л хүн. Туртай юм айгуу гоё тийм дурлаж хийгэрэл гэж хэлмээр юм. Тэгээ яаж шантраад ингээд бэлий гэж бодоод ингээд хэцүү байсан ч гэсэндээ буцаад тийм маргааш нь хий гэд эсвэл оройн ч юм уу басаад хийдэг ч юм уу. Уусаа хүн ингээд туртай зүйлээсээ зүгтж чаддгүй буцаал хурж ирээд тэмлэлээ. Тэгэхээр уусаа туртай зүйлээсээ хүн ихэнч болж чадахгүй.